Чиний одоо юуны тийм хөгжилтэй хамгийн тийм секси секс face. Яа, тэгээ нуугаж явах тийм 5 жил нөгөө тэр нөгөө охиндоо өртөж исэн гэсэн шүү дээ. CR. CR. Тэ тэгж байхдаа бид нэг жижигхэн мол гэх юм уу тий. Тэрний нэг жоохон одоо нэг одоо юу гэмдэ нэг доллар ордог зөндөө хаалгатай байдаг гэсэн байхгүй юу? Тэнд бас тэгээд өвөл мөвөл бас тэнд чи бас нөгөө дулаахан байсан, би тэгээд мэдэхгүй тэгж байгаа л сахилгагуудаа л тэнд орж ингээд тэгэхээр яг үйл явдал дээрс чинь яг нэг ресторан эсрэг талд нэг ресторан байсан. Тэрний зөөх чинь доороос подвалаас ороод иртээ яг. Яа. Тэ яг тэр л аймар эвгүй байд юм билээ. Яг ингээ хүнд бай чи нэг чинь яахаа мэдэхгүй ингээд зогсоод тэгсэн чинь нөгөөдөг чинь аймар. Өө за уучлаарай гэснээ үргэлжлээд үргэлжлүүл гэснээ хаалга гарч мар тэ аймар тийм тэнгүүд за.